Одоо бид нар цаашдаа бол ингээд байна шүү дээ. Ерөөсө сургууль хооронд нь өрсөлдүүлэхгүй. За багш нарын хооронд нь өрсөлдүүлэхгүй. Хүүхдийг хооронд нь өрсөлдүүлэхгүй. Олимпиадын хүүхдүүд гэдэг нэг хэсэг тасалж аваад бэлддэг биш. Ерөөсөө хүүхдийн одоо онцлог байдаг учраас яг хүүхд бүр дээр одоо төлөрсөн ингээд юм сургалтын хөтөлбөрүүд гаргаж явах хэрэгтэй. Ер нь агц дэвшлийн үнэлгээ гэдэг юм ийг л хий гэж байгаа. Одоо жишээ нь акцийн үнэлгээ. Энэ жил одоо шинэ хичээлийн жил эхлэхэд одоо миний дүү хэн бэлээ? Тийм. Одоо энэ жил шинэ хичээлийн жил эхлэхэд ганц одоо энэ хичээлүүд дээр одоо бусдад харьцуулахад ийм одоо хосрогдлууд байгаа юм байна. Энэ дээр нь анхаарах хэрэгтэй юм байна. Тэгээ хойд ирээд дахиад тэрийг үнэлэхэд бол ямар ч байсан агц гарсан байхад тэрийн нөгөө багш нарын энэ одоо акц дэвшил гаргасан учраас үр дүн суурилсан санхүүжилт гэдэг урамшуулаад байгаа л. Тэгээ багш нараа одоо ингээд нөгөө чадварлаг багш гэдэг хөтөлбөр хэрэгжүүлээд ингээд явах юм байна гэж харж байгаа. Одоо энэ чинь ерөөсөө үндсэндээ хүүхдийн үнэлгээ хийгдээд байгаа юм шиг мөртлөө цаанаа яг багшийн ажлын үнэлгээ бас давхар хийж байгаа тийм.